Тайлан болж байна хүмүүсээ мэдэж гин үү? Тайлан. Мэдэж гин үү? Мэдэж гин үү? За. Гараас ингэж байгаа. Челленжийн тав дахь өдөр мөрний дусал гэж байна. Манай мөрөн дээр хамтардаг хүрээ гिच маань. Мөр өрөө бай. Даруухан бай. Залуу хүн байж. Өөр өөрөө бай. Мөр өрөө бай. Даруухан бай. Залуу хүн байж. Humble, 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 oh be humble, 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 oh be humble, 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 humble. Аа, орой мэнд найзаа. Юу хийж байгаа? Кофе ууж байгаа. Ажил дажгүй юу? За, миний нэгтлэгч юу байна да? Жижиг юм тагнуул хий. Ийм жижиг юм. Яадаг тагнуул байна? Чи дүүн лого гэж явж. Нөгөө аймар том юмнууд юм байха байхаа болиод бол ийм болсон шүү дээ. Ингээл хай найзуудаа, YouTuber байна. оо. YouTuber YouTuber Ибо байна. Намайг дэмжээрэй. Намайг дэмжээрэй. Subscribe дараарай, лайк дараарай, дэмжээрэй. гэдэг гэнэ. Тав дахь өдрийн влог нь зочноор Даваа оролцож байна. Тоглож байгаа. Яг жоохон амраал хэцүү одоо тийм. Тоглож байгаа шиг ингэж хэрэг байсан ч юм уу, үгүй ч юм уу. Тэгээ бүр одоо YouTube дээр 50 болтой чамайг. Instagram дээр л тэгээ болсон ч юм. Гараас ингэж байгаа. Одоо болно шүү дээ. Тийм шүү дээ. Зөндөө ажил хийсэн тоглоно шүү дээ. Жаахан амралт үстэй надад чи. Тайлан болж байна хүмүүсээ мэдэж гин үү? Тайлан. Мэдэж гин үү? Мэдэж гин үү? За, хувиараа бизнес эрхлэх болон албан байгууллага барьсан хүмүүс тайлан айлгээгээр. Тайлан айлгээгээр. Юу лээ? Орлогын албан татвар өнөөдөр сүүлийн өдөр гээд нэг сарын 7. Орлогын албан татвар яах хүсэлтэй билээ? А, хялбаршуулсан хүсэлтэйг нэг хувиар улсдаа татвараа төлөөрэй. Өгч гоё гоё зү найзаа. За ингээд челленжийн тав дахь өдөр ерөнхийдөө дуусч байна. Алиа ажиллаа. Баахан байрны зар, худалдаа үйлчилгээний талбайны зарууд идэвхжүүллээ. За, мөн өнөөдөр фитнестэй явж мөрөө хийсэн. Тэгэхээр дараа 7 хоногоос хоолон дээрээ дэглэм бас өөр хэлбэрээр барихгүй бол ер нь бол болохгүй юм байна. Үр дүн гарахад бас муугаар нөлөөлж байна гэж ойлгож байгаа учраас дахиад идэхээр боллоо. За, ингээд челленжийн тав дахь өдрийн богинохон бичлэгтэй хамт байсан бүх хүмүүст баярлалаа. Бүгдээрээ subscribe, like, comment мэдэхгүй юу ч хамаагүй дараарай..